Би их хүн чанартай байхыг хичээдэг хүн л дээ. Тэгээ би замын хөдөлгөөнд саад учруулад нэгдүгээр игнэнд машина тавьсан байх бол би үг хүчгүй ачна. Гэхдээ зогсоол олдохгүй улмаас хүндэтгэх шалтгаантай 5-10 минут нэгдүгээр игнэнд машина тавьсан байх юм бол дээрээс нь жолооч нь гараад ирэх юм бол би бол машин ачихгүй. Хуц. Зай. За хувцлалт мовцлалт бол бас болж штэ гой зөлдөн байна. Өндөр чи бас 170 мал хүрэхгүй юм байна те. Намхан байх хэрэгтэй байхгүй. Царай мараа бас шийдэмгээ бас болж штэ. Чи одоо мэ энэгээр 84 25 машина авах гэх нэг зарлаадах та. 84 машина. Ингэж ярихаар чи бүгдээрээ гарч ирээ машина авчдсан юм байгаа сте. Чи ойлгомжгүй яриад төгөлтөө. За. Болж штэ тэнцлээ. За өөрийгөө танилцуул. Нэр чи юм бэ? Чич дүлээ юм уу? Юу нэ? Болж байна. Манайх яг дүлий хүн хайж ирсэн. Тэнцээ гар. За хувцлалт мовцлалт бас болж штэ. Жихмихээ заалцсан гой зөгч ин. Намхан ч юм байна. За тэгээд өөр давуу тал юу байна да? 50 да юу байна да? Ханаа. Биш өгшөө. Өөр давуу тал байна уу чамд? Бага. Энд нэг шивээс байгаа. Наач одоо яг юу юм бэ? Энэ дээр чи бас юу юм бэ? Энийг бас би ойлгохгүй. Энэ бас нэг шивээс байгаа. Наад чи хийж ойлгохгүй байна уу? Ямар амар ойлгомжгүй юм бэ? Гоё штэ тэнцэн. Баярлаа. За сайн байна уу? Наасижээ гэдэг юм аа. Ачиж доргсон. Пүү чи ямар янзын золбоо олоотой бэ? Тийм ээ. Эрүүл жото изэрээ босч юм аа. Хоолойны өвч тасарцаа. Гоё наа өгшөө гоё тэнцэн. За баярлаа. Сайн байна уу? Танд энэ гэгээ сайхан өдрийн мэндийг хүргье. Хөөе. Чи одоо ямар ажилд орох гэж байгааг мэдэж гин үү? Ачиг чигч байгаа боос юу гэгээ сайхан өдөр. Битгий хууц. Би Монгол хүн болохоор чанд өнөөдөр ингэж мэйл бич бүү. Би машины чи ачна. Би энэ ажилд орно. Заа. Яасан? Андуурс заалсан минь. Яах чи дэвсэн ой. Гүлэг минь. Гоё штэ амар хэрүүлч юм байна штэ миний өгсөн чи. Өстэй энэ уучлаар би хай ингэж идэх байхгүй. Яасан яац үү те? Маа! Гүлэг минь. Ой. Наач юм. Тэнийг муу онисон аац минь. Тэнцлээ агшаа. Тэнцэн. За чи бод. За. Чи сайн бод зөө. Нэг өдөр ээч гэртээ ганцаараа. Гэт би нүц. Дэ түргэн дооц чи ирэхгүй. Амар удаад. Тэгэхээр өөрөө арай ч юу гэж нэг машина унаал арай гэж имлгийн гадаа ирсэн. Мэдээ зогсоол байхгүй шүү. Тэгэл аргагүй ирэхэд ойрхон нэгдүгээр игнэд машина тавиал дөнгөж имлэг рүү ороод гараад ирэх оронд чи ээжхийн машиныг ачих уу? Ачин. Хин таматын ээж гэхээр давуу ирэх хийх ёстой юм уу? Хитэн цаас наа юм бэ тийм үстэй Чи ямар муухай өрөвдөх сэтгэл үү? Тэнц. За, өгшөө. Эзэн гарч ирээд машина өгөхгүйгээ хэрэлдээд байвал чи яах вэ? Шууд өөрийгөө хамгаална шүү дээ. Зөв шүү дээ, өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Шууд болохгүй бол бүлэн шүү дээ. Баруун зүүн үү? Баруун зүүн үү? 5 сая 20 сая гөлөг минь Намайг биш. Аим нэгтэй вэ шүү хэдүүлээ. Тэнц. За манайхаа та нар сая бүгдээрээ бичлэгээ үзсэн байх. Тэгээд бид нэр хөгжилтэй байдлаар харуулах үүднээс нэлээд хэтрүүлэг орууллаа. Мэдээж юм болгон хоёр талтай. За тэгээд Orange Entertainment болон Tag Entertainment-ийн хамтын бүтээл намайг атсан дурлал Инэдмийн уран сайхны кинон дээр ачлалын компанид ажилладаг хоёр залуу тохиолдсон хөгжилтэй явдлыг та бүхэн маань үзээрэй. Хоёр найздаа баяр хүргэе. Авчигчгийн нэгдүгээр игнэд байгаа машинууд замаа чөлөөлөөрэй. Ачиж энэ азарч ажил авсан байгаа сте. Шалгаагүй ачсан биш үү? Хүүхд тулгалах гэдэг. Хүний наймаа. Мич яг хаана гадаг юм бэ? Чаггүй шүү дээ. Намайг эцэн дурлал уран сайхны кинод Book IPTV OTT-гээр хүлээн авч үзээрэй.